Сайн байцгаана. Өнөөдөр бүгдээрээ онгоц яаж нисдэг тэрний физик зарчим ямар үзэгдэл байдаг талаар үзнэ. За шоу нисдэг бол бүгд нь шоу бол ингээд далавчаад байдаг ингээд далавч нь хөдлөө нисээд байдаг те. Гэтэл онгоцны далавч бол хөдөлгөх ингээд байж өөрөө хэлбэл нөгөө шоу ингээд халин нисэж байгаа юм шиг ингээд тогтмол хөдөлгөө далавчтай онгоц яаж нисдэг юм бэ? Энэний физик үзэгдэл нь юу юм бэ гэдгийг бүгдээрээ үзнэ. За энэ зурган дээр бол бүгдээр юу үзүүлж байгаа юм гэхлээр энэ зурган дээр юу үзүүлж байгаа юм гэхлээр хамгийн анхны онгоцны зургийг үзүүлж байгаа. Ах トゥ Аративдийн 1903 онд хийсэн онгоц. Тэгээ урдаа 2 давхар далавчтай дахиад хойноо 2 том давхар далавчтай онгоц байна. За тэгээд та бүгд энэ хаягаар яваад орох юм бол энэ хаягийн холбоосыг би ингээд доор бичлэгийн доор оруулчих. Тэндээс үзээрэй. Яваад орвол энэ онгоцны тухай танилцуул байгаа. Энэ дээр нь 3D модель нь байна. Тэгээд биднээс ингээ эргүүлээд үзээд харж болно. Тэгээд уртлын 2 жижиг далавч, хойтлын 2 том далавч, артлын 2 сүүлийн залуур гэсэн. За ингээд энэ биднээс ингээ томруулаад, холдуулаад, ойртуулаад ингээ янз янзаар харж болно. За биднес өнөөдөр юу хийх юм бэ гэхлээр ах トゥ Аративдийн онгоцнуудын шиг юм 2 далавч хийнэ. За том далавч, жижиг далавч, энэ 2 далавчийг хийгээд онгоц яаж нисдэг физик үзэгдэлтэй танилцсан. За энийг хийхийн тулд биднес юу хэрэгтэй юм бэ гэхлээр нэгдүгээрт нь бол юу вэ? Бичгийн цаас хэрэгтэй. Бичгийн цаас, хоёрдугаарт нь дэвтрийн цаас. За 2 өөр далавч хийн. Бичгийн цаасаараа томыг, дэвтрийн цаасаараа бол жижиг хийн. Тэгээ хамгийн гол хэрэгтэй юм бол скотч. За энэ гураар биднээс онгоцны далавчаа хийн. Манай туршилтанд хэрэг болох юм гэхэлэр юм тэрэг байна. Тэгээд зүүц хэрэг болно. За ингээд бүгдээрээ далавчаа хийж эхэллээ. Бичгийн цаасаа бүгдээрээ ингээд голоор нь хуваач. Тэгээд том хийчлээр ямар асуудал үүсэх юм гэхэлэр юу болно гэсэн. Үлээхэд төвхтэй том болоод биднээс хэмжиж хийхэд ингээд ажиллаад цаас нь яваад тустай лээ. Ирвэд байна. За ингээд голоор нь ингээд энэ манай гол, энэ манай гол гэдэг. За хайчаар хайчсан ч болно. Би бол хялбар нь ингээд цаасаа ороод урьчих. За цаасаа эхлээд урсны дараа юу хийх юм гэхэлэр төвүүдийг олно. За төвүүдийг олох нь маш чухал. Тэлбэртэй байх хүнээс төвийн чухал гэдэг. За ингээд хэмжих юм бол ойролцоогоор 14.8 гэхэлэр жоохон голлуулж байгаа 7.5-аар нь нөгөө талдаа бас жоохон голлуулаад 14.8 см голоор нь жоохон ханцаалгаж аваад 7.5 дээр. За ингээд энэ хоёроо дайруулаад татчлаар манай далавчны төв гарч ирнэ гэсэн. За дараа нь энийг утгаар нь ингээд үзэхлээр энэ маань ойролцоогоор хэд вэ? 21 гэдэг чинь 10.5 дээр болно гэсэн. 10.5 дээрээ голын тэнцвэрч. 10.5 тэгээд голоо тэмдэглэж. Тэгэхээр биднес одоо яаж байгаа гэхэлэр далавчны нэг тал нь юм гүдэр нөгөө тал нь хавтгаад байна. Тэгээд энэ 2 нүх байгаа үстэй. Энэ 2 нүхийг тохируулахын тулд хамгийн тохиромжтой хэмжээ нь юу гэхэлэр доод хэсэгт нь бол энэ дээр хэдэгдсэн байлаа. Доод хэсэгт нь 5.5. Тэгээд энийг нь доод гэж. Доод тал 5.5 дээр 5 см 5. За энэ дээр дээд талынх нөгөө нь яваа гэж байна. Дээд талынх нь 6 дээр гэсэн. 6 см 5 см. Тэгээд энэ дээр ингээд цоолно. Цоолохдоо эднээс нарийн цэцгэн толгойтой атерик ашиглаад цоолж байна гэсэн. За хуруугаар ингэж сайн тавьж байгаа. Жохон томруулж байгаа. Тэгэхээр чөлөөтэй хөлдсөж үсээ учраас
Араа гэх нь болохоор доотлол дээр гэсэн. За тэгээд жилеттэй хөдөлж байгаа үднээс нөхрийг ингээд жоохон тоолчихно. За одоо энийг наана доотлол болохоор биднээс 10 см орчим дээр нунгална. Тэр 10 тэмдэглэж 10 см дээр ингээд тэмдэг тавьчих 10 дээр нунгална. Дээдл нь болохоор хэд байх хэрэгтэй вэ? 11 гэсэн ойролцоо. За энэ бол далавчны доотлол тэмдэглэж. За тэмдэглэгээ хийсэн бол одоо скотчоор наана скотчоор наахта хит ихсэн гэж татцаа. Жохон сул байвал зүгээр. Жохон сулхандуу цаасан дээрээ. За хачилж. Бид нөгөө талаас нь тойруулж авчирч байгаа. Ярьж байгаа чацуулаад нуурнаа ингээд тарч. Ингээд яг сайхан төвийг олж тааруулж хагаад за ингээд манай далавч ерөнхийдөө хэлбэрний юм болсон. Ийм хэлбэрээ бол голдоо байлдааны онгоцнууд ашигладаг. За манайх бол иргэний онгоцны зорилт ангатны онгоцны далавч учраас энэ нэг ингээд тавьж. Жоох ингээд баг зэрэг их биш ингээд баг зэрэг залуу гаргачна гэсэн. Тэгээд доотлол нь богинохон, дээдл нь урт болно. За тэгээд энэнийхээ гол руу нөгөө хэтэлкаш оруулаад тэгээд одоо хийж байна. Энэний голыг жоохон үлээд цааруулаад. За ингээд манай далавчиг гэдэг би болчихлаа. Үлээхлээр далавч маань дээшээ хөөрнө. За яагаад дээшээ хөөрч байгаа гэхээр агаар энэ талаас орж ирээд хоёр хуваагдана. Нэг нь доотлоор, нэг нь дээдлээр нь явна. Дээдлээр нь явж байгаа агаарууд нь урт замыг туулна. Манайхаар бол 1 см урт. Урт замыг туулахлаар хурдан явна. Доотлынх нь бага замыг туулна. Бага замыг туулаад удаан явна гэсэн. Бернүүлийн зарчим гэдэг өмнө хэлсэн. Хурдан явхлаар даралт нь буурна. Тэгэхээр дээдлэлтаа даралт нь бага болно. Доотлынх нь удаан явж байгаа учраас даралт нь ихсэн. Тэгээд доороос дээшээ юм хөтлөх хүч үргэлжлээд онгоцыг дээшээ яадаг гэсэн байна. Хөргөнө гэсэн. За эдгээр бодгээр нь литрийн цаасаар далавч хийж үзүүлээ. Далавчны хэмжээгээ хараадах юм. За литрийн цаасаар хийх болохгүй байна. Нимгэн учраас ингээд үлээхлээр хөдлөөд идэг. Тэгээд биднес цаасны хэмжээг яаж тохируулж авах юм бэ гэхээр 12 16-аар тайлчих гэсэн. За 12-ыг 12-оор тэмдэглэж энэ 12. За энийг тайрна. За тайрахтаа зүгээр хайчаар зүсч болно. Над бол шугамар татаад авсан зүгээр. За банкныхын цаас гэж сайн тасалж байсан дээ. Одоо барыг цаас хэрэглэгээ болсон байх гэж бодож байна. Өө нэг жоохон цэвэрхэн. За жоохон муухай болсон учраас хайчирдаг шилж. За ингээд манай далавчдынхаа хэмжээг тавьсан 16 12. Тэгээ 16-аараа ингээд давхарлаад нугалчих. Давхарлахгүй болохоор өмнө хэлсэнчлээ яадаг гэдэг цаас маань нэмэгдээд идэв. За ингээд давхарлаад нугалаад цаасаа ингээд бэлтгэж байна.
Тэгээ одоо тэмдэглээнүүд байдаг. Яг өмнөхтэй адилхан төвүүдийн олох ёстой. Манай 18-ийн төв чинь дөрөвдөр. Энэ хоёроо дайруулаад. Чин 12-ийн төв чинь 6 дээр 6. За дөрвөлж шугамтай юм чинь нэг талын тэмдэглээд шууд 6-аас татуулаад зурж байгаа болчихсон. За одоо нүхийн тохируулах ёстой. Доод захаас бол 3.5 дээр энэ дээрс энэ захаас нь 3.5 дээр тэмдэглэв. Энэ дээр бол цоолно. Дээд талаасаа болохоор 3.8 дээр байх болно гэсэн. За шумаа харж байгаад 3.8 гэсэн. За энэ хоёроо урьдчилаад цоолч зүү утас үлдсэн байна. Гараа цоолч үз. Яг хоёр урагтаа цавсар байж байгаа ингээд. Тэгээд зүү утсаа чөлөөтэй хөдлөхийн тулд зүүгээ дотор жоох хэрэглээд нөхөний ингээд том болчихно. Энэ дээр бас ялгаа байхгүй. Барьж байгаа. Цоолоод дахиад нөхөний ингээд томруулчих гэсэн. За ингээд хоёр цоолоод нөхөний томруулсан. Энэ хоёроо одоо скотчд нөө. За энэ хоёроо скотчдод нуулаад хамгийн сайхан тохируулж байгаа. За ингээд тохируулсан. Доотлол нь 3.5, дээдлэл нь 4.5. Тэгээд энийг энэ нуулцнаа хэд орчмоор нуулвал зүгээр вэ гэхээр 5.5 дээрээс нуулвал зүгээр. За 5.5 хаахан доотлол юм. Энэ доотлол нь 5.5 гэхээр 5.5 мөн шалгахгүй бол за мөн энэ дээр жоохон нуулаад за ингээд манай далавчны хэлбэр бий болчихж байгаа гэсэн. Тэгээд цоолсон нүхнүүдийн чинь ингээд харах юм бол давцгаар байгаа. Нүхнүүдээр цаг үлгээд ингээд энэ манай онгоцны далавчаа гэсэн. За нэг үлээхлээр манай далавч яж байгаа лээ. Дээшээ хөрнө. Дахиад сануулгад юу гэж хэлж байгаа лээ. Доод нь богинохон удаа явна. Удаа явахлаар даралт нь их. Дээдлэл нь урт, агаар хурдан явна. Хурдан явахлаар даралт нь багасна. Тэгээд доороо их дээр баг даралтай учраас онгоцны далавч дээшээ хөөрнө. За энд нэг юм асуулт байна. Агаар яагаад заавал энэ усаа гадаргын дагах ёстой бэ гэдэг асуудал гарч ирнэ. Тэрүүнд хариулахын тулд биднээс энэ кондо эффект гэж байгаа. Тэгээд бүгдээ туршилт хийж үзье. Энэ аягнаас ингээд усыг гоож бол ингээд энэ шиг ингээд ихч доошоо гоожгүй аягаа дагаад явах уу. За ингээд туршилт хийхэд бол аяг руу байхлаа жоохон ус хич. За аягтаа усаа ингээд голлуулж хагаад гоожуулаад үзье. Аягныхаа гадаргыг дагаад явж байгаа сте. Хий шингөө хоёр ерөнхийдөө бол төстэй. Ерөнхийдөө төстэй учраас ус буюу шингэн, агаар буюу хий маань энэ байгаа энэ
самныхаа гадаргыг давахыг ирмэлцдэг. Тэгээ энэ самныхаа гадаргыг давахыг ирмэлцдэг энийг бидний юу гэж нэрлэдэг гэхээр кондо эффект гэж нэрлэдэг. Хурд нь ихсээд ихэр хийгээд байвал юу болох вэ гэхээр зарим хэсэг нь ингээд доош аваад зарим нь аягаад байгаа даа шүү дээ. Шингэн дээр бол ингээд ингэж явж байгаа. Хий дээр болоод ирэх юм бол энэ маань бол аягныхаа амыг даахгүй яадаг гэсэн байна. Хүүлэрсэн орос тасарч эхэлдэг. За тэр дараа нь ярилцсан. Одоохондоо түр ингээд орхиж. Энэ гадаргын хэлбэр нь маш чухал. Аяг болвол ингээд хэлбэр нь зүгээр энгийнээр хийцтэй. Гэтэл энэ шилэн савны хийц байгаа зү. Энэ болохоор усыг угаасаа доошоо гоожуулахар хэлбэрийг хийцсэн. Тэгээд хэлбэрийг ингэж доошоо гоожуулахар хийгээд дотор талын ирмэгнийх нь энэ хэлбэрийг ингээд бариад үзэх юм бол мэдгэж байгаа. Хажуу талаас нь харах юм бол энэ хэлбэр. Энэ яах гэдэг вэ гэхээр усыг нөгөө гадаргын давуул биш хөндлөнгөөр нь гоожуулахыг хийж байгаа гэсэн. Хөндлөнгөөр ихц доошоо гоожохоор хийж байгаа. За энэ нь бол хий шингээ хоёр сая юу гэж хэлээ. Ерөнхийдөө бол төстэй гадаргаа даахыг ирмэлцэн. Энийг бол биднес юу гэж нэрлэдэг вэ? Кондо эффект гэж нэрлэдэг. Бернулийн зарчим гэж үзсэн. Бернулийн зарчим юу юм гэхээр хурд агарын хурд ихсэх юм бол даралт нь буурна. Агарын хурд багасах юм бол даралт нь ихсэн. Энэ бол Бернулийн зарчим. Бүгдээ энэ одоо саяын усны дээр хийсэн туршилтыг тайлбарлахаар бүгдээ бичлэг үз. Хамгийн гол нь биднес физик үзэгдлийг гэдэг амьдрал дээр хэрэглээд тайлбарлаж сурах юм. Чухалтай. За энэ дээр бол ингээд машин ингээд хурдтай давхиж байгаа. Хурдтай давхид энэ артлын шороогийн сай хараа. За энэ юу болдгийм бэ гэхээр энэ шиг үзэгдэл болно. Хэрвээ энийг машины артал гэж бодчихдээ энийг машины артал гэж бодоод усаа гоожуулвал юу болох вэ гэхээр хийш ингэж чинь гадаргаа даахыг хэлэхээр ирмэлцнэ. Энийг бизнес кондо эффект гэдэг байна шүү дээ. За ингээд гадаргаа явахыг ирмэлцэн. Тэгээд хурд нь ихсэхлээр эндээсээ салаад энд нь юм хөлөрсөн орно гэсэн. Хөлөрсөн орно гэдэг нь юу гэж тайлбарлах вэ гэхээр ингэж явах гэсэн. Одоо энэ машины артал машин ийшээ явжсэн гэж зүүн гар тал. Тэгэх юм бол агаар чинь ингэж явж байгаад хөлөрсөн ор үүсгээд энэ дээрээ ингэж эхэлнэ гэсэн үг байхгүй. Энээс ингээд хурдан эргээд эхэлнэ. Агаар ингэж явж байгаад ингээд энд эргээд хурдан яваад эхэлнэ. Хурдан яваад ирэхлээр даралт нь багасна. Даралт нь багасхлаар машин урагшаа явахчаас машин яах вэ? Хоошоо зүүлэх юм бол энэ Tesla нөхдөд энэтэй төстэй. Ингээд үлээхлээр энэ юу болж байгаа юм гэхлээр даралт нь ураад буцаагаад татж байгаа. Нөгөө бүр эсэргээрээ нөгөө машиныг маань урагшаа хоошоо татахт нь яаж байгаа лээ. Явуулж эхэлж байгаа. Тэгээд энд нь саяын үзэгдлийг бууруулахын тулд яг энэ савтаа усных шиг энэ яаж байгаа лээ. Энэний хэлбэрийг ингэж хийсэн. Сташн ажиллаж байгаа хэлбэртэй хийн. Энэ хэлбэрийг биднес юу гэж нэрлэдэг? Спойлер гэж нэрлэдэг. Тэгээ машины арталд спойлер гэж байгаа. Та бүхэн ямар ч машины ард ингээд зурган дээр машиныг үзэж болно. Одоо ингээд орчин үеийн баг бүх машин юутай болсон гэсэн лээ. Спойлертай болсон байна. Спойлерын үүрэг нь агаарыг энэ шингэний гадаргаа дагаж биш шууд гоожуулах үүрэгтэй. Ингэснээр нөгөө энэ машины хоошоо татаад байх даралтыг багасгаж өгдөг гэсэн. За ингээд өнөөдөр үзсэн ойлголтуудаа товч дүгнэх юм бол хурд ихсэх юм бол даралт багасна, хурд удаашрах юм бол даралт ихснэ. Энээс энэ даралтны зөрийг ашиглаад онгоц дээшээ хөөрхнэ. За дараагийн нэг үзэгдэл нь бол кондо эффект гэж байгаа. Кондо эффект бол хурдтай явж байгаа машин дээр бол хэрэгтэй биш. Тэрийг засахын тулд ийм хэлбэртэй юм тавьж өгнө. Тэрийг юу гэж нэрлэдэг вэ? Спойлер гэж ярьдаг. За дараагийн нэг энэ зурган дээр гарч ирж байгаа машин бол формула гэж. Хүн төрлөختний гайхамшигтай бүтээлийн нэг нь бол формула. Яагаад гайхалтай гэхээр бид бүгдийн өргөн хэрэглэгдэх Prius маркийн машин формулагийн мотор хоёр ойролцоогоор багтаамж нь нийцлэх юм. Ойролцоогоор энэ хоёрын багтаамж нь 1600 байдаг. Prius шиг жижигхэн мотортой мөртлөө онгоц шиг хурдтай тавьдаг. 340 370 км/цагийн хурдтай
давхиж чаддаг юм формула. За ингээд формула ингээд томруулаад харах юм бол маш олон юм далавч байна. Жишээ нь энэ урталт нь ингээд уртлын нэг талд нь 1 2 3 далавч дахиад нөгөө талд 1 2 3 зөвхөн урталт нь ингээд хэдэн далавч гэсэн үг лээ. 6 жижиг далавч. За ингээд хойдлын дээдлийг харах юм бол давхар далавч ингээд дандаа доошоо харуулаад тавьчихсан байна. Ингээд 2 давхар далавч. Багадаа энэ формула хэдэн далавч байна? 8 далавч. Плюс шиг мотороор онгоц шиг давхидаг формула яагаад ийм олон далавчтай байдаг юм? Та бүхэн өөрсдийнхөө бодлыг коммент хэсэгт бичиж үлдээе. Дараагийн бичлэгээр иргэн уулзлаа.